болдог вэ? Ямар хөвшин бэ гэж бодсон шүү дээ. Хамгийн хөөрхөн нь хэн бэ? Эрдэнэ заяа. Ягаад заалмуудаас тийм. Мэдээ амандрам. Хэрвээ ангид маань нэг өдөр ямаа орж ирээд суучвал хэний хажууд суугаад? Эрдэнэ л. Эрдэнэ далай. Хэрвээ ангийн багшийг супер баатар болговол ямар хүчтэй байлгах вэ? Нэг үйл үзэгтэй жаагаад тэгэд ярьсан хүмүүс дээр нь очиод нэг чачааж ууж байгаас. Ангийн хамгийн загварлаг нь хэн бэ? Манай ангийн хамгийн загварлаг нь Надин шиг. Танай ангийн хамгийн инээдтэй хүүхэд хэн бэ? Очир эрдэнэ. Очир эрдэнэ. Ананд. Багшийн хэлдэг домогт үг. Гараа уртаа. Чимээгүй. Ангийн хамгийн чалчаа нь хэн бэ? Одоо анги ингэ жоохон хэсэг чимээгүй суугаад анан дандаа яриа эхлүүлдэг. Тэгээ чилцээ. Мөхөрт. Чалчан. Оюун болт. Багш чинь чамайг нэг найзтайгаа дуртай ширээндээ сууг гэвэл хэнтэй суух байсан бэ? Би сүлдээ суув. Мишель гэдэг сайн найзтайгаас. Анхны найзтайгаа хэрхэн танилцаж байснаа санддаг уу? Сандаг. Хинтээ анх танилцсан. Сүлд. Бид ангаараа шидэд үлгэрийн бааtruуд болвол чи ямар дүрд байх вэ? Harry Potter. Ари Батраа. Шиддэг. Ангида хамгийн их идэх юмтай цүнх хэний цүнх вэ? Сандар. Танай анги дээр инээдмийн кино хийх бол хэнийг гол дүрд нь тоглуулах вэ? Анан ангийн хамгийн инээдтэй нь болохоор хэд бас салхаж байгаа санааг гуйж магадгүй. Хажууд чинь ямаа ирээд сувал чи яах байсан бэ? Ямар бодох юм? Самнаад ноолуурыг аваад зарна. Би сайхан ямааныхаа үсийг самнаад ноолрыг аваад зараад дахиад ямаа авна. Тэгээ тэргээр дахиад ямааны мэдсэглэл. За. Хичээл дээр хамгийн их унтдаг нь хэн бэ? Билэгт. Мэдгүй өвдөө л ирд асуулт тэгэл баг унтдаг юм шиг л штэ гэдэг хамгийн их. Хэн хамгийн их ангийн самбарыг арчдаг вэ? Амин эрдэм. Хэрвээ чи нэг өдөр багш болох хэрэгтэй байсан бол юу хийх байсан бэ? Би багш олвол шууд хүүхдүүд нэг шавьяада сурагчтай нэг шууд хичээл аваад тэгээ шууд харна. Чи ангийнхаа нэг хүүхдийг сар руу авч явахаар бол хэнийг авч явах вэ? Яагаад? Энд төрхийг. Чи элбчин байсан бол хэнийг ямар амтан болгох байсан бэ? Азаг муур болгоод тэжинэ. Нэнтэн төшийг үнэг болгоно. Би Нандин болрыг муур болгох гэсэн. Би Ирхэн баярыг гүлэг болгоно. Багшийг гүнж олгоно. Анандыг нохоо болгоно. Би оюун болтыг нэлхий болох гэсэн. Багш чимээгүй бай гэх үед хамгийн түрүүнд ярьдаг нь хэн бэ? Бодоод оюун болтлоо л гоо. Оюун болтох уу? Манай ангийнхан нэг гэр бүл байсан бол багш нь хэн байх байсан бэ? Ээж нэ. Аха. Хамгийн хурдан иддэг нь хэн бэ?
Ананд байхаа. Багштай хандаж хэлэх хамгийн гоё үг. Өдөө 5 дугаар ангид ордлын хичээл зааж тэгсэн баярлалаа гэж гоё болцдгүй. Багштай эрдэм ном их сайн хичээл зааж авсан баярлалаа. Дээрээс нь цааш нь хамгийн сайн мундаг хүн болроо гэж.